төсөл манай Монгол улсад 2001 оноос хойш хэрэгжиж эхэлсэн. За тэгвэл зүрх хамгаалалт төслийн багийн хамт олонныхоо олон болвол өнгөрсөн 15 жилийн хугацаанд нийтдээ 540 орчим хүүхдэд зүрхний одоо үн төлбөргүй мэс ажилбарыг Япон эмч нартай хамтарч бол хийсэн байгаа. Энэ талаарх мэдээллийг тав хүнд одоо хүлээв. Билгүн учрал хүү 3 настай. Тэрээр 4 сартай байхдаа зүрхний гажигтай гэсэн онош тавигджээ. Энэ онош тавигдсан цагаас хойш аав ээж нь хүүгээ эрүүл саруул хүн болгож өсгөхийн төлөө бүхэл хүчээ дайчилсан байна. Харин зүрх хамгаалалт төслийн сайхан сэтгэлд хамт олонтой таарснаар өнгөрсөн 5 сард хүү Японы улсын эмч нарын тусламжтайгаар зүрхний хагалгаанд оржээ. Билгүү учрал хүү хагалгаанд орсноос хойш 6 сар болж байна. Саяхан эмч нарт үзүүлэхэд эрүүл саруул айх зүйлгүй гэсэн сайхан мэдээ сонссон байна. Манайх одоо 3 хүүхэдтэй, 2 нь охин, хамгийн бага нь хүү. Тэгэхэд одоо хүмүүс нэг зүрхний судасны нэрсэл бас олж нэг жоохон бас хэцүү байдг усэн. Тэгээд энэ хаалганд орсноос хойш ер нь гайгүй болоод тий ерс орчны биеийнх нь юм бол зөөргүй айтайхан болоод ингээд сайхан болцсон байна. 3-4 сартай байхдаа манай хүүч нөгөө нэг өрхийн юм чинь дөрвөн эмчтэй очиж дөрвөн эмч нь болохоор сөхнэг газгтай юм байна. Натана хөт юу юу эхлээд яваарэ гэдгийгсэн баггүй юу. Тэгээд энд очиод нөгөө бат ундрах гэдэг эрэгтэй юм жидээ тийм эмчтэй өч үзүүлээ тий. Хяналтанд байж байгаа. Тэгээд Япон эмчнэрт хаалгаан маглаа хийх болоо тэр эмчлээ ерс яасан дөө. Тэг энэ байгуулт хамтаар тэгэл ямар ч энэ байгуултад би баярлаж их маш их баярлаж байгаа энэ дээр. Юу би баярлаа гэж хэлмээр нэр юу ярих юм ерс. Яг бэлгүү учрал хүүшиг 545 хүүхэд зүрх хамгаалалт төслийн хамт олон ячаар өвчин шаналлаасаа салж зүрхний хагалгаанд үн төлбөргүйгээр хамрагдсан юм. Зүрх хамгаалалт төслийнхэн 2001 онд байгуулагдахдаа Японы эмч нартай хамтарч ажиллаж ирсэн. 15 жилийн хугацаанд 21 аймагт үзлэг оншилгоог явуулсан байна. Японы Heart Zone Project Монголд болохоор зүрх хамгаалалт төсөл гэсэн төр юмс байгуулга ажилладаг. Үйл ажиллагаа нь 2001 оноос хойш тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа. Манай үйл ажиллагаа нь болохоор Японоос мэрэгжлийн зүрхний эмчтнэр Монгол улсад хүрэлцэн ирж Монгол улсын төрөлхийн зүрхний гажигтай хүмүүсийг оншлох, эмчлэх гэсэн юм үйл ажиллагаа явуулж байна. Зүрх хамгаалалт төсөл төрийн бас байгууллага бол ашигийн бас байгууллага. Ирээдүй болсон бяцхан үрсийн төлөө энэ төслийн багийнхантай хамт олонний танил олон хүн хамтарч ажилладаг. Улс их хурлын гишүүн Асан Баттулга, за Японы мэрэгжлийн сумогийн далдах их авраг Харума Фужи Бямдорч, Монгол улсын төрийн соёрхолд Монгол улсын гавьяа жүжигчин Сосор Боромнар зүрх хамгаалалт төслийг дэмжиж ажилласаар үдэг хүрчээ. Төр иргэний хамгаалалт үүрэг бий. Гэвч тэр бүр нийгмийн тулгымдсан асуудалд оролцож шийдвэрлэх асуудалд хойр хандсаар байна. Харин төмний хүүхдийн төлөө зүрх сэтгэл үйл ажиллагаагаа чиглүүлдэг төрийн бус байгууллагууд Монголд олон бий. Тэд Монголын мянга мянган хүүхэд тэдний эцэг эхчүүдэд амьдрал инээмсэглэл бэлэглэж байна. Маму нашид мая халатагли а ат халижин хэн таглан би шу мал антавла машин бич явия намчан мшия нагамата тайда.